Багитаар яг одоогдл гэж. Маргааш харин ажил төрлөө зохицуулчаад орой гараад шүн очих. За хайр намжгүй нөгөөд ирэхэд очин за. Аа за. Хайртай шүү. Үнси. Бай. Кимбэ. Бас л нөгөө заяач нь уу? Миний нар л намайг гийвэрч байна. Бистер яа. Баг итэр дахин л хөдлөх чинь хэлсэн шүү. За. За. Зих наац гээж штэ. Найз нь сонаа сон. Still craving your kiss. How you
минь удахлаа та сайхан амарсан уу? Сайн. За чи чинь ямар юм унсаж таалаад нууч хагаад байгаа юм бэ? Юу юм? Нууц юм уу? Үгүй дээ. Энэ маань найз залуугийн зураг. Оо. Цэрэг байлтагч. Тэгээд сайн байлтагч юм биз дээ? Сайн сайн. Өдрийнхөө завсарлагануудыг гурван гурав болгоод батат өгчээ. Жолооч хөрлийг дуудчих. Орхоо зөвхөрлөө. За, ор ор. За. Чи миний машиныг засварын газарт авчиад өгч. Би захиралтай нэрчсэн байгаа. Маань төлхөр. Би өөрөө орой очиж тавчихна. Үгүй зөвхөрлөө. За. Бэно. А харна. Сахаа амарсан. Харна яг одоо дарах орох гэж явж байна. Аван дээр зогсож байна. Чиний өмнөөс аван чулуу өргөсөн шүү. За, санаа зовтолгүй. Хайр ташууж байна. Үнси. Алуу, чи над авонда миний өмнөөс нэг чулуу өргөчгүй юу? Йоо, яаж ах чи бити уцалтаа. Йоо, яг өгч ах чи. За, тэр ч ах уу хонгор минь. Ингэхэд чинийхээ аваг нэг харья л да. Энэ одоо тэгэл машин болох юм биз дээ. Мөрөөдлөд ямар мөнгө хийх биш. Туя. Отраа бол оссоо зөөч гэж юм биш дээ. Босч байна уу? Бага ба.
Ой. За юу болж байна вэ шүү? Аа, зөвхөн мотор оогоо гэж. Чич муу уухгүй нацдах юм аа. Харих болоогүй юу? Болоогүй. Өнөө шинэ өгсөн чинь давхмартай л гацнаа. Өгсөн хааж амард юм уу гэж бодчихын. Аа за. Эртхи явъя та. За за, амжилт хүсье өгш шүү. За. Сайн байна даа. Хоёр та. Ажилхуу дарга. Юу вэ? За юу вэ та? Биш эсвэл? За, ажил төрлсөн. Чамаа юу байна? Ажил яах вэ? Сайн сайн. Харин чамаар сони юу вэ? Гэрлээ сайн уу? Сайн сайн. Татж ажиллая гэл би ч ингээд сууж л байна. Танаа найз цингүүч нь өглөө тусаа солиулж явсан. Дах явнаас хэл яруу явналаа. Цингүүч өглөө цайга алхтаа болгоод гарсан. Татж чинь дандаа л тэгж яарч явдаг штеп. За за. Тэр ч яах вэ? Кофе уу цай уу? Арай л өөр юм амар байна. Босго. Яг болно. Харин чи надтай хансахгүй мө? Хүшин өчтөв жоо татчихсан. За гэрлээч хасчихв. Тэгээ ч өнөөдөр бит хоёр театрт юм үзнэ гэж ярьчихсан. Тэгээч. Хүний юм бол хүний юм. Ийг хийчих. Тэг. Гэрлээ та хоёрынхоо аз жаргалын төлөө. Чи гэл биш. Би зүгээрээ
чи өнөөдөр машин аяа гэж үзэж. Манай шавсан ч яахтай. Чи зөвхөн чи та. Чи асуух биш. Би зөвхөн. Умра. Ой, умра. Зая, чи наа шиг таныг хайртай? Юуи? Юу амраа вэ? Би тэрийг харж байх юм. Чи өөрөө буруугаар ойлгоод байна шүү дээ. Би уулын чонд машин харуулах гэж байна. Алло, ямар машин харуулах гэдэг вэ? Тэгэлээ, наад үзсэн үү? Тэмээтэй. Шоу ботон үстэй. Байж байгаа. За, за, ойлголоо. За, машин дээр бүтээлгийг одоо. За. Манай клубын залуусын бүтээл юм аа. Манай амраа голсож ажилласан. Түүний хайр бол хүсэл мөрөөдлийн тал нь машин ба. Хэд гэрсэн баха? Танкс өдрөөс манай хоёр мотоо танк. Хөргүүлж ирчихэд аягны амсар зулахгүй үүдэн дээрээсээ буцаадаг. Би тиймч Монголоо алдсан бүсгүй биш шүү. За, ишээ оруулсан. Явъя. Залуу битэрийн зэрэг харчихсан.
За зөвөр. Тавшртай. Тавшр. Амра. Амра, энд чамаг хөө үлдэг инэ. О, намо. Намо, чи чинь яаж? Мэдчих вэ гэж юу? Үгүй дээ намо, чи зөв ойлгоорой. Ойлгож байна уу, ойлгож байна. Хайранда хайлцгааж байгааг чи л харлаа. Баярлалаа. Уучлаарай. Яач ба? Яасан? Байдгаа 50-аар дуучглаа гэж зүтлээ. Тэрнээс ч долоодор. Ямар ярин зүтээ. Нэт ажил зүйл бүтсэн үтэйг хотрого бүтсэн юм. Thank you.
эмхтэй уурлаад байв. Тэр өдөр чинь захирал намайг манаа найз жаахан уучлаа чигэрт нь өргөдөгч гэсэн юм аа. Найзыгаа уучлалтад хөө. Гүйж шít. Хара чи байна уу? Ганц л удаа шүү за. За. Тэр юу юм бэ амраа? Харин чи хаана? Би гэртээ ирсэн бай. Чи ирэх болж байна уу? Ой, эмэгтэй. Энд чи юу юм? Чи өөрөө юу юм бэ? Би нөхөр нь байна. Юуны? Энэ машины юу? Чи битгий хүн дормчлаа даа. Энд чи юу юм бэ? Би таныг дормчлаагүй. Тэр дормжсэн яхандаа очнаа дуурай гаргах заяа. Сэ шүү. Хэлөө хайр нь хувцсан аа. Намаага сануу газар зайсан нар минь. Чи л сансан бол. Би чамаг санахгүй хавтай. Аа.
Заяа. Чи бид хоёрын зураг хавчихсан юм. Чи хаалцаа. Хаарчихсан лээ. Өөрөө. Хиний тосол. Шин чи шууч чи. Наттал орооцтой байгаа юм даа. Юу? Наа чи юу гэсэн юм? Ой! Юу гэсэн юм бэ? Дараач амд учрын юм лээ. За. Эдрэхий хуучин машин чинь ийм шүү дээ. Оо, юу машин чи ийм гэсэн юм уу? Яа, итгмээр гома. Цаашаа нэмшиг л болсон юм шиг. Чич, алтан гартаа маа. Тэр жоохон хуучны цаг юм уу та? Заахо. За. Яй, жаргалтай осууд юм да. Тийм үү? Жаргалтай жаргалын үн чи одоо гарна. Яаж ирэв юм чи? Зогт юм уу? Яа, уучтай аахгүй юм. Хэт юм хаш. Ни ачаастэс. Thank you.
Хасан! Чи юу? Чи миний юу ажиг одоо ч хитнэ за. Чи би тань юм нөгөө юу болоод байна? Танихгүй танихгүй ямар солиотой амт юм бэ? Оо за. Болоорой хүсгүй. Чи намайг одоо тань чинь үү те? Чи тэр өгдөн мөгдлөө татгаадсан бичгийнхаа тухай нөхөртөө яар та. Юу бичиг өгсөн мөгдлөө нөгөө? Миний юу болоод байгаа юм бэ? Чи энэ агуулгыг хэлсэн. Босноломтой ойлцоо буу юм болоо үзчихээ гэдэг. Оо заа. Босноломсаа. Одоо би чагч нүцтэй ч утганаа заа. Шимда намайг өгчөж шарангийн хатаас олно гэж чи сайн мэдэж чинь те чи ч та нэг өгч оглаад гарсан тэнэг амт юм да чи одоо нөгөө
үйл чайлдаг амрагтай очиж баатарлаг гавьяныхаа талаар уйс жонтон жайлах юм баа өстэй. Юу яасан юм чинь амраг бомраг. Би тэр хүүхэдтэй чинь ямар ч очираач байхгүй. Чи тэр хүүхэдтэй оч учраах та. Амир юм би. Юу болсон? Би нэг бүсгүүтэй үргэдэг байсан л та. Тэгсэн чинь тэр маань надаас гадуур төрөөний намайг алхашихдаг залуутай явуулддаг байсан байх л та. Тэгэд ер нь намайг шахаж алхаж шít. Ямар амир өнгөрөөт юм бэ? Өрүүлээ мушиж сурчаад хүн шахдаг юм чиж чаш. Амир юм. Чи их сайн бүсгүй юм аа. За болтоо. Хин ч эсэ ингэ шít. Чамаа хин гэдэг вэ? Намаг цингүү. Аха. Одоо тэгээ таныг хааш нүрэж хөө? Одоо ч надад очих газар байхгүй л дээ. Уцчгүй болч. Мэн, миний уцаар ирчих. Рано. Багё. Би байна цингүү. Баларсан. Үй, юу болсон бэ? Та зүгээр үү? Хоёр үнсний бүлэг гэдэг үү? Тонро. Үчи би тонрош бит зүгч. Бүгд маш их байна. Тонро.
Мама, чиний нөгөө сэлэсэр залуучин боос хүүхэд дурчсан гэлөө. Харин тийм ээ. Яаж толгойд нь тийм юм орж ирдэг вэ наа? Бүр өмнөөс нь чичиж өхмөр юм. Тэр чинь саваг нохоо сар туцна гэдэг байхгүй юу? Тэр боос хүүхнийхэн найз лу гэдэг нэг юм ирээд боо юм болсон гэдэг. Шадлаа мэдгүй сонсон бол алуулах үү гэдэг аа. Аа, тас цараг. Үнгүй л үү гэдэг. Тийм үү? Тийм. Аа, яа бод нь юм. За. Алин нөхдөө энэ хондрыг миний Сэлэсэр Аксны гэгийн дурсахлыг хүндэтгэн өргөцгөө. Байцаар. Нэмо. Чи намын гээд нэг тийм ногоон чулуу байдгийг мэдхүү. Чи юу юм бэ? Юу гэсэн бөө? Эргүй байцаа. Чи юм уу тиний сэлэлттэй юу гаярч? Чи юу нэ? Чи надад ингэж хэлэх юм уу? Чи зэр хөксөн авгаад ашилтнаарэ заяа. Би тэр ногоон чулууг чинь мэдэн. Гэтэ чи өөргөө амраа гэдэг зэвэрсэн төмөр гэдгээ мэдхүү. Чи чамшиг бие олж авахгүй заяа. Одоо энэ сайн юу махмын. Бага ашгүй чи юу? Би яг чам руу явах гэж ирсэн. За сайн уу? Юу байна? Киснес чам руу цингүү ярив. Та цингүү чи юу н хаагур юу хийж байна? Гү ерөөс орсон холбогдохгүй байна. Цаа уучинч бөө юм болж байна да. Цаа уучинч өстө төв ээ гэж юу гэдэг үзүүлж өгч чинь. Яа на.
Яана, ямар байдлаар ичмээр юм бэ? Тэгээ бүр задаа зохио ийгээ юу? Юу? Тэгээ би энэ зүгээр үү? Тэгээ үнэхээр зүгээр юм уу? Зүгээрээ зүгээр гайгүй. За тэрч яах вэ? Аюуны хариу өдөртөө ахтны хариу жилтэй гэж нэг үг байдаг та. Би ч яах вэ? Ярилцсан тохирцсноор өөрийнхөө хийх ёстой юм хийгээл явчихна. Харин миний найз жоохон удаан байгаа мó та. Нин үүлэхэд нэг хөгшнийхэн төрслийн тал дээр жоохон маргаан гараад байна л та. Чи тэр юм дээр санаа зовхгүй. Тийм юм чинь бүтээж өгнө. За. Ойлгомжтой. За за. Цингүнийг л хайрлаж яваарай. Сэмэно. Сэм. Тэ сэмэт. Би ч юмс өөрчлөхгүй гэж төцсөн. Бас нулгарч юм хэвчихсэн. Өчлөрэй. Иртэд том юу юм бас. Нөхө. Хиниби. Хин зүгээр эс. Зүгээр зүгээр. Тэнийг зүгээр гэсэн. Тэр болсон юм чинь тухай. Өнөөдөр л би найзаасан сонслоо. Тэгээд л чамаас уучлалт гуйх гэж дуудсан. Юу хит. Яла гэжтэй. Өөрөөс чинь болсон юм бол юу ч байхгүй шүү дээ. Санаа давтгүй дээ. Тэгээд өнө чиний найз бүсгүй чинь зүгээр үү? Та хоёр уулзсан уу? Аа. Нам бит хоёр. Бид хоёр уулзах байсан. Шинэ найзтай болохыг харж байгаа үсттэй. Яа, ямар ч юм бэ. Бүхэл юм. Thank you.
Би чамд ирэхгүй. Чив бит хоёр. Ямар ч зүгөө ирэв. Хоротой. Байн уу зая? Хайр нь байна. Чи гэртээ байна уу? Чи яагаад? Хайр нь яг одоо очиж байна уу? Хайр чи гэртээ байж л да би яг одоо очиж байна. Хайр хүлээ байна уу? Байна уу? Зая? Байна уу? Чи яачаа вэ? Хайрыг уучлаач. Харин ч авахгүй бол. Чи яаж хад надаас уучлах уу гэдэг юм бэ? Би ганцаараа баймаар энэ ойлгож гинөө. Хайрыг уучлаач. Хайр нь өөр хүн болсон. Гуштэ. Чиний судсанд сайн хүний цэсгүүж байгаа чи. Юу? Чич. Өөрчлөгдөлгүй явах тий.
ажил хэрэгсээр ирсэн гэдэг. Сайн. Ажлаа хийгээл хүүгэл. Явж л гэдэг. Биш тэрийг хардаа. Сайхан зүйч юм шүү. Харин тийм ээ. Ганцаараа утгал олондоо тавьчихсан. Тэгж яг хөгжөөл яасан гэдэг шүү. Тэгэлт. Зөвхөн. Сэм сууж байна. Сууж. Өөртөө чинь танилцгаасай. Чи яаж ийм ууш? Чи зүгээр зүгээр таа юу? Байлдаа та хоёр ямар хачин юм бэ? Яг нөхөр шиг. Хүүхэнтэй чи ямар ч холбоогүй хутаацсан. Алнаач маг. Хайрын машин. Яй. Та чи хүн чич ачаа. Мөхө харлаа. Цоч очхо. Ур айхраа хүм. Ямар ч хэмээгүй гитэж явдсан би та. Үчи хата. Эн сайхи дэгэж ирээсэж байт ямар ч тай. Ань хүүхдүүд. Хамд дээр зүрх мөрх цараал үт юм билий. Хүүхдүүд хаман дээр. Гүн. Дурлцгаар л тэгдэм биш дээ. Дурлцгаар. Ти уучлалтай байт юм байж.
Амра. Таар болцсон даа болоо. Заахгүй. Арай тэр нас чинь. Энд чинь хонхор шийдчихсэн юм биш үү? За, санда нота. За син. Та арай намайг танихгүй байгаа юм биш үү? Чамайг танаад ч яадын. Эртээ дуурандаа жоохон өгөн бичсэн байлээ. Хэрэв тэр бичиг байгаад эргүүлээд өгчихгүй юу? Тэр бичиг үү? Тэр бичиг чинь надад байх нь байгаа л да. Харамсалтай чамд эргүүлж чадахгүй. Яа гэвэл тэр бичиг чинь миний энэ доктор байгаа заа юу? Thank you.
чи шангаа уснэ за. Хамч гэж шангал огцоо. Чи бит хоёр намуу цэнгүү хоёр буруу таяа. Буруу таяа.
байна. Аа, баг ёо. Заяса. Чё это-то? Юу отов дээ. Юу нь муухай юм да тий. Юу муухай гэж? Үгүй яах вэ? Нэг нөгөөгөөсөө салж ил байдаг. Тэгээд өөр хүнтэй нийлж ил байдаг. Тэрнээс нь бит хоёр цус гаргаж ил байдаг. Үгүй гэхдээ яах вэ? Нэг адгийн амтнаас салгаж өөр нэг хүнд лаад шаргал бэлгэллээ. Найдс нь энэ бодлоор бол өөрийгөө тайлшруулж нэг хүнд шалтгаа боёо үлдсэн гэж дотроо бодож явах юм да. За яшгүй. Чи хэзээ юм болсон? Өнгөрсөн хэдэн сард найз нэг л зүйлийг маш сайн ойлгож явлаа. Хайр дурлал гэдэг чинь юу вэ? Хүний амьдралын салшгүй нэг мөнхийн сэдв байд юм ба шүү дээ. Чи ч бас тэгээ сайн жүжигч юм аа. Аргагүй шүү дээ. Энэ хата ороод жүжиглэхгүйгээр хоолтойгоо залах гэж байхгүй шүү дээ. Тэгээд ч амьдрал чинь өөрөө жүжиг шүү дээ. Зая надад хэлсэн амдаа хүрдэг их л сайн уушиг санагдсан. Өчигдөр найзынхын төслийг батлаад гар үсэг зураад өгчихсэн. Чиний хувийг дансаар шилжүүлсэн байгаа шүү. Баярлалаа. Гэхдээ одоо бодоодхад өнгөрсөн хэдэн сар найз нь бууны нохоо царайлаа л хов зөгөөл яваад. Гэтэл заяа хитгэн ормын дотор гарын үсэг зураал. Найдсан төсөлхийг батлаад. Дээрээс нь бит хоёрын мөнгөтэй болгочих юм. Юу нэг бодоодхад амдрал гэдэг эрх тэгш байдгүй юм байна. Юу нэг хов зөвн гэдэг чинь хамгийн арчаагүй адгийн хүнийг хийх ажил юм. За чи одоо юу сүртэй? Одоо тэгээ яа гэж бодож байна? Яа гэж юу? Хойлонд нь хийх юм зөндөө байна шүү дээ. Чи хараа л та. Бид нарыг иргэн тойронд энэ хороод хийд ирчин. Нэг нэгэндээ хайрлаж дурлсан. Магадгүй тэрнээсээ болж муудалцсан хүмүүс зөндөө л. Тийм болохоор бизнесээ л өргөжүүлэн дээ. Тийм ч юм уу?